and you're watching Umbrella Fashion. Keep it up. Thank you. You are watching Umbrella Fashion. Good luck to Mongolia and watch Umbrella Fashion. Tell someone to love me, I need to rest in arms. Keep me safe from harm and pouring rain. Give me endless summer, Lord, I feel the cold. Feel I'm getting old before my time. As my soul heals the shame, I will grow through this pain. Lord, I'm doing all I can to be a better man. Go easy on my conscience. Шилдэг үдшилтгний хувцаар Slovak Republic, Gibraltar, Бүгдарамдах Солонгос улс тодорсон. Good luck to Mongolia and watch Umbrella Fashion. You're watching Umbrella Fashion. Hi Mongolia, you're watching Umbrella Fashion. Take it.
Manhunt International 2000 гарав тэмцээний усны хувцсны үзүүлбэр бол үзэгч охтуудыг жинхэнэ одоо уйлдуулж ирсэн гэж хэлж байна. Учир нь Manhunt International 2000 гарав тэмцээнд оролцсон залуучууд маань бүгд л одоо би хааны хувьд өв тэгш байсан гэж зохион байгуулагчдын зүгээс онцлсон. Үнэхээр өв тэгш сайхан биетэй байхын тулд маш их хөдөлмөр одоо зарцуулагддаг гэдгийг бас энэ тэмцээний явцад бидний суралцж явах үед үнэхээр харагдсан. Усны хувцсны үзүүлбэрийн хувьд Сингапур, Англи улсууд шилдэгүүдээр тодорсон. Ийхүү Manhunt International 2000 гарав тэмцээний шилдэгүүд тодорлоо. 4-р байранд Тайван, 3-р байранд Америк нэгдсэн улс, 2-р байранд Бразил, 1-р байранд Гибралтар, харин Manhunt International 2000 гарав тэмцээний ялагч Словак Republic улс тодорлоо. Харин Manhunt International 2011 тэмцээн 2011 оны 11-р сард зохион байгуулагдсан. Зөөлөн булбрай болгоно. Шүүслэх тоорын чих шүлэгч тосно арсыг мэддэггүй зөөлөн болгодог гэдэгт итгээрэй. Та үнийг хизээч мартахгүй. Үнэхээр мартахын аргагүй зөөлөн арс. Мэдээллийн хамгийн эрчтэй, хамгийн багтаамжтай, хамгийн өөрмөц хэрэглэхэд хялбар www.inet.cg.mn. Хиндэж
хаанаас ч хизээ ч уншсан ойлгомжтой. Хараад л ойлгох фото гэрэл зураг нь тулгуурлан мэдээ мэдээлэл уншигч та бүхэнд хүргэх гайхамшигт орчныг бүрдүүллээ. Зөвхөн таны сайт iNet-ийг гэмээр. Фото мэдээллийн портал.